Өнөөдөр гайхалтай өдөр болж байна. 2020 оны 12 сарын 24 нь Пүрэв гариг гайхалтай өдөр. Харин маргааш Крисмсийн баярын өдөр. Өнөөдөр бол Крисмсийн битүүний үдэш юм аа. Жил бүрийн хамгийн үлгэрийн мэт өдрүүд болж байна. Айл бүр гацуур модоо чимэглээд ямар нэг ийд шид болохыг хүлээх мэт баярлалтна. Баг байхад шинэ жилээр гацуур модоо застдаг байлаа. Тэр үе бол социалист нийгмийн үе байсан. Цагаан сар шинэ жил хоёрыг нэгтгэн тэмдэглэдэг байсан ба Крисмсийн баяр цус сарын баяр гэж огт мэддэггүй байж үлээ. Гэхдээ л гацуур модыг чимгэлдэг байсан. Цонхон дээрээ яг өдөө үе орчим гацуур модоо чимгэлэн застдаг байлаа. Заримдаа аав ойгоос жижиг гацуур хөрөөдөж авч ирээд чимдэг байсан. Сүүлд нь местний гэгдэх орсууд, орс мэрэгчлэнгүүдээс союз гацуур модыг союз чимгэлтэй нь худалдан аваад гэртээ чимдэг, гэрлийг нь насаагаад харахад үнэхээр сайхан байдаг гэсэн. Хэдэн өдрийн өмнөөс л гэртээ цэвэрлэгээ хийж, хамаг тол шороогоо гүвж, цэмбийтэл цэвэрлээд, зөвхөн шинэ жилээр л дэвсдэг том шар цоохор хевсээ гаргаж, ээж маань том орондөө дэвсдэг. Харин би том орныхаа хевсэн дээр зэрэгцэн суугаад, цонхон дээр байгаа гацуурынхаа бүх гэрлийг асааж, өрөөнийхөө гэрлийг унтраан, тэдгээр гэрлүүд, ас чонтрах гэрлүүдийг сэтгэлээ хантал харж суудаг байж үлээ. Цус сарын баярын гацуур мод хүн бүрт сайн сайхан сэтгэл зүрхийг бий болгодог ич жидтэй юм шиг санагддаг. Цаанаа л нэг итгэл найдварыг төрүүлдэг юм шиг. Ямар нэгэн сайхан зүйл болноо хүлээгээрээ төвчээрээ. Итгэл бүү алдраараа гих шиг гацуур модны чимгэллүүд бүндилддэгсэн. Харин хилэнс чин таныг бурхнаас ахцуулна. Нүглүүд чин түүний нүрийг танараас далдалчээ. Тимээс тэр сонсдоггүй. Исая 59:2. Уужиг ноохи чаяги ноохива ноохи хананим сайр калла ноко ноохи чага кия олгурл карисо ноохи кесо тичи анишиги хаминин хаминира батиор иниквитис have separated you from your god your sins have hidden his face from you so that he will not hear. Бид яагаад найдвар алдарсан юм болоо? Гацуурын чимэглэл бидэнд итгэл найдварыг бий болгодог гэж бид боддог. Бид тийм зүйлээс ч хамаагүй атхыг хүсэх хэмжээнд бидний зүрх сэтгэл хоосорсон байгаа нь ямар очиртай юм бол? Паскал гэдэг эрдэмтэн гүн хантан ингэж хэлсэн гэдэг. Хүний сэтгэл тасар том нүх байдаг. Тэр нүхийг юугаарч дүүргэх боломжгүй. Ямар нэг зүйлгээр дүүргэх гэж оролдох тусам тэр нүх нь улам бүр томордог. Харин тэр нүхийг зөвхөн Есүс Христээр л дүүргэж чадна гэж хэлсэн гэдэг. Гим нүгэл. Гим нүгэл гэж ёс суртахууны шинжтэй, ёс зүйн шинжтэй зан чанар амьдрах хэв маягийг хэлэхээс илүүтэй гим нүгэлт мөн чанар гэдэг нь зүрх сэтгэлийн хоосон байдлаа гэж хэлж болох юм аа. Зүрх сэтгэл мэнд хоосон байгаа л бол надад нүгэлт чанар байгаа л гэсэн үг юм. Тэр хоосон байдлыг дүүргвэл тэр нүгэлт чанар алга болж арвисна. Аз жаргалтай амьдрах, сэтгэл дүүрэн байх гэдэг бүх зүйлийн цаад шалтгаан нь зүрхний хоосон байдлыг дүүргэх гэсэн тэр тэмүүлэлээс улбатай ачаа. Үүний ганцхан зүйлэл бий болгож ганцхан зүйлэл зүрх сэтгэлийг дүүрэн бас ариун болгодог. Энэ нь бурхны өмнө үннээр чин сэтгэлээсээ өөрийгөө нүгэлтэй гэдгээ ойлгож бас өчих юм. Би бурхны өмнө нүгэлт оршихуу гэдгээ бүрэн ойлгож түүнийгээ өөрийнхөө амраа өчих үед л зүрх сэтгэл маань дүүрдэг нь сонирхолтой юм аа. Энэ нь бурхныг тань мэдээгүй итгээгүй цор ганц бурхан гэдгийг нь мэдээгүй ийм байдал бол хоосон сэтгэл гэсэн үг. Өө бурхан минь та өнөхөр байдаг гэж юу? Би таныг байдаг гэдгийг ёстой мэдээгүй юм байна. Би таныг тань мэдээгүй, би танд итгээчгүй. Бас би таныг олон гэж боддог байлаа. Гэтэл ганцхан Есүс тал жинхэн бурхан юм гэж юу? Гэж үнэн сэтгэлээсээ хандах тэр өдөр л бидний гэмшлийн өдөр, бас бидний зүрх сэтгэл дүүрэх тэр нүхэн бөглөгдөх өдөр болдог ачаа. Би өдөр бүр л гимшдэг. Одоо ч гимшиж байна. Ягаад гэвэл илүү дээр байх боломж хангалттай байсаар байхад бурхны өмнө тийм байж чадахгүй байгаадаа л гимшдэг. Гэхдээ хэдий би гимсэн ч
зүрхний минь гүнд итгэл найдвар байдаг. Яагаад гэж? Ягаадгүй л бурхантай харилцаатай болохоор. Ямар харилцаа вэ? Тэр бол миний бурхан, тэр бол миний найдвар гэж би хэлдэг. Тэр найдвар, тэр бурхан гэдэг тэр ойлголт хизээш надаас арилахгүй. Өхөн нүхтэл миний дотор хатагдсан болохоор би хэдийгээр өөрийн ёс зүй, ёс суртахууны шинжтэй нүглүүдийн төлөө түүний өмнө гимшин, харамсан халдгалдагч өргөлж би түүнээс сурах түүнд итгэн найдах сэтгэл маань байсаар байдаг. Ямар азтай, ямар гайхамшигтай хэрэгвээ. Тийм болохоор бурхандаа үнэхээр талархахгүй байхын аргагүй маа. Учир нь түүний нүрийг надаас халхалж байсан, миний сэтгэлийг хоосон, харанхуй болгож байсан тэр гим нүглүүд маань түүнтэй харилцаж эхэлсэн тэр ёроолтын өдрөөс хойш уучлагдж алга болсон юм аа. Тэгээ тэр өдрөөс бурхны нүур өргөлж миний зүрх сэтгэлийг харж, бурхны царайны гэрэл өргөлж над дээр тусаж, өргөлж намайг тэр хардаг, би өргөж түүний өмнө Корам Дэв байгаа гэдгээ мэдэрч амьдрдаг учраас талархаад баршгүй маа. Эзэн минь, хайрт эзэн минь, таньда би үнэхээр талархаж байна. Өнөөдөр ч таны нүур царай миний дээр гэрэлтээсэ. Бүх халахлагдаг. Та бол миний бурхан, цор ганц итгэл найдвар минь юм шүү. Чинэн зүрхнээсээ энэ үгийг би танд хэлхийг хүсэж байна. Та миний зүрхийг шалгаараа. Энэ үг миний чинэн зүрхний үнэн сэтгэл гэдгийг та илрүүлээрэй. Хайр сэтгэгч, хайр сонсогч минь ээ. Христмас баяр ойртож бай. Энэ ойртож буй энэ өдрүүдэд гацуур модны чимэглэлээс илүү бурхантай харилцах харилцаатан зүрхийгтэн гэрэлтүүлэх болтугай. Ямар ч эргэлзээгүйгээр, эргэлт буцалтгүйгээр тэр эзэн Христ Есүс л таны бурхан мөн үү? Та чинь сэтгэлээсээ тийм гэж хариулж чадах уу? Та түүнтэй тийм бурхан ба түүний итгэгч, түүний сүсэгтэн гих тэр харилцааг тогтоочтсон уу? Хэрвээ та үннээсээ тийм гэж байгаа бол тэгэл болоо. Тэр чинь л сайн хэрэг. Мэдээж та алдаа гаргавал гимшнэ. Гимших ёстой. Та ёс зүй, ёс суртахууны шинжтэй алдааг бид өдрө болгон гаргадаг тааж тэгдэг баг. Тэр болгондөө гимшиж, улааж, тэр болгоныг өөрчилж өхийг бурхнаасаа гуйна. Гэхдээ хизээч бурхантай харилцах энэ босоо харилцаа. Буюу та миний бурхан, та миний эзэн гэдгийн харилцааг бүт таслаарай. Ямар ч асуудал, ямар ч бэрхшээл зовлон тулгарсан, ямар ч их итгэл найдвар алдарсан энэ харилцааг хизээч бүү таслаарай. Тэр эзэн ямар ч үед мөнхөд таны бурхан, таны эзэн, таны найдвар байгаасаа. За, өдрийнх нь ажилд амжилт хүсье. Эзэн бурхныхаа нэрээр ёрөөж байна. Бурхан танд маш их хайртай, үнэнхээр их хайртай гэдгийг хитсэж битгий мартаараа тэр хайранд итгэж тэр хайраас зуураад энэ өдөр ч гэсэн амжилттай амьдраад гайхалтай Крисмсийн өдрүүдийг өнгөрүүлээрэй гэж хүсэж байна. Баяртай амжилт хүсье.